За, сайн байцгаана уу, намайг Баянзүрийн Мөнхтуяа гэдэг. Би 2010 онд Дорнод дээд сургуулийг монгол хэл уран зохиолын багш мэргэжлээр төгссөн. Түүнээс хойш 2020 онд сонирхлынхоо дагуу бага ангийн багш мэргэжлээр сурч төгссөн байгаа. Үүнээс хойш боловсролын байгууллагат 11 дахь жилдээ ажиллаж байна. За, миний хувьд суралцагчдынхаа уншаад ойлгох чадварыг илүү түлхүү хөгжүүлэхийг хичээдэг. Уншаад ойлгох чадвар бол бүх хичээлийн суурь байдаг учраас энэхүү чадварыг түлхүү хөгжүүлэхийг хичээдэг. Бага ангийн багш Мөнхтуяа нь 2025-аас 2026 оны хичээлийн жилд 2 дугаар сургуулийн бага ангийн багш нарын мэргэжлийн багш нарын бүлгийг ахлан ажиллаж, төлөвлөгөөнд тусгагдсан ажлын дагуу суралцагчдын уншаад ойлгох, ойлгосноо ярих чадварыг хөгжүүлэх үүднээс эцэг эх асран хамгаалагчдын үүрэг оролцоог нэмэгдүүлэх зорилгоор эсгийн ном бүтээх үйл ажиллагааг санаачлан зохион байгуулж, сургуулийн хэмжээнд 18 эсгийн номтой болж суралцагчдын сурах үйлийг дэмжин ажиллаж байна. Йоо, энэ чинь айгүй том юм байна юм өө. Хулганаа, хулганаа, наашир наашир. За, хэдүүлээ татцгаая. Ди татти хүчлээ хүчлээ яасан том манжин бэ гэд тэгсэн чинь манжин нь сүг татаад гараад иржээ. Боловсролын шинэчлэлд эцэг эхийн үүрэг оролцоо сэдэвт эрдэм шинжилгээний уралдаанд сургуулийн хэмжээнд 2 дугаар байр эзэлсэн. Удирдан ажиллаж буй мэргэжлийн багш нарын бүлгийн ажил сургуулийн хэмжээнд шалгарч аймаг улсын хэмжээнд туршлага түгээн дэлгэрүүлээд байна. 2025-аас 2026 оны хичээлийн жилд зүүн бүсийн цахим контент сургалтад хамрагдаж орон нутгийн сургагч багшаар бэлтгэгдэн 2026 оны 1-р сарын 24-нд Дорнод аймгийн бага боловсролын багш нарт танхимаар болон цахимаар туршлагаа түгээн дэлгэрүүлсэн. Дорнод аймгийн хэмжээний бага ангийн багш нарын дунд зохион байгуулагддаг эрч хүч, эерэг хандлага олон төрөлт спортын тэмцээнд дартс төрлөөр багаараа 3 дугаар байр эзэлсэн. Бага ангийн багшийн монгол хэл хичээлийн улсын түрэлцэн олимпиадад аймгийн хэмжээнд 9 дугаар байр эзэлсэн амжилт үзүүллээ. 5 А ангийн нийт 27 суралцагчдыг үндэсний бичгийн дугуйланд хамруулж 14 үсэг зааж үндсэн үсгийнхээ хэмжээнд уншиж, бичиж, бүтээл хийх чадварт сурган ажиллаж байна. Бүсийн хэмжээний багш солилцоо үйл ажиллагааны хүрээнд Цагаан овоо суманд багш солилцоогоор очиж бүсийн хэмжээнд 2 удаа хичээл зааж цасан сайжруулалт хийн ажиллалаа. Жил бүр зохион байгуулагддаг Кенгуру олон улсын уралдаанд даасан ангийн суралцагчдаа бэлтгэн 1 2 3 дугаар зэргийн диплом авч суралцагчдынхаа бүх талын чадварыг дэмжин ажиллаж байна. Суралцагчдынхаа унших, бичих, бодох, өөрийгөө чөлөөтэй илэрхийлэн ярих чадварыг агуулгын хоцрогдолгүй суралцахад одоо анхаарч ажиллаж байгаа. Мөн мэргэжлийн багш нарын бүлгээрээ хамтран залуу багшийн хувьд цаашид өөрийгөө хөгжүүлэн ажиллах болно.